Patlak efem korvin duru. Hocam kisi aşkın derdi. Hocam kisi aşkın derdi. Kampanya sanki o gün derdim der. Sevil aşık. Temin sayı doğruk. Hocam kisi aşkın nemin zon aron sayı doğruk. Ömlük sildiğin hocam kisi aşkı dolan zon sayı doğruk bayce. Tarlın cilt. Yamur hengenin noğdu daşık hovca ezimşirsiz hovarilsin bi. За энэ бодлогыг бодохын тулд бид нар хуримтлалтын ашигын тайланг байгуулаад хийвэл амархан байна. За хуримтлалтын ашигын эхний үлдэгдэл 780 сая. За энэ шалгуулаад харуулчихлаа бодлогын өгүүлбэр дээр байж гэн өмнөх жилийн хуримтлалтын ашиг 780 сая төгрөг. А тэр өмнөх жилийн эцсийн үлдэгдэл чинь энэ жилийн эхний үлдэгдэл болно C1 гэсэн үг. За дараа нь дараагийн мөл цэвэр ашиг 50 сая. За бодлогын өгүүлбэр тэр шалгуулчлаа цэвэр ашиг нэт инком 50 сая төгрөг. За дараа нь хуримтлагдсан ашигын эцсийн үлдэгдэл C2 810 сая. Бодлогын өгүүлбэр дээр хуримтлалтын ашиг 810 сая төгрөг өгөгдсөн байсан. За тэгэхээр бид нар энэ бодлогын өгүүлбэр юу алах ёстой вэ гэх мэт хувьцаа эзэмшигчдэд хуваарилсан ноол ашиг болох ёстой байгаа. Өөрөөр хэлбэл энэ онгорхоо үлдчихэж байгаа цонхыг. Инхээр бол бид нар жижигхэн тэрцэл зохой 780 сая дээр нэмдэг нь 50 сая, хасдаг нь Y-с тэнцүү 810 сая. Иксэл бид нар хувьцаа эзэмшигчд болсон ноол ашигаа тэмдэглэж байгаа. За энэ тэгшлээс иксийг олъё. Иксийг олохын тулд 780 сая дээр 50 саяыг нэмээд 810 саяыг хаслаа. Тэгэл икс тэнцүү 20 сая болж байна. За энэ 20 сая маань хувьцаа эзэмшигчдэд олсон ноол ашиг болох нэ. За тэгэхээр бодлогын өгүүлбэр тайлан жилд ямар хэмжээний ноогдл ашиг хувьцаа эзэмшигчд хуваарилсан бэ гэж асуусан. Тэгэхээр бид л хувьцаа эзэмшигчд олсон ноогдл ашиг маань 20 сая гэд яг хариултандаа бид хариуллаа гэсэн үг. Анхаарал тавьсанд баярлалаа.